салбар явнаас энэ сарын 9-ний өдрөөс эхлэн хаврын тарайлттай ажлыг эхлүүлнэ гэж ярьж байгаа ш. Тарайлчдын хувьд ямар ч бэлтгэлгүй техник технологи асуудалч хүндрэлтэй байгаа юм аа. Механикчсын 100% механикчгүй бол энэ үр тарайлддаг. Хүнсний нөгөө тарайлддаг улсууд чинь жил ирэх тусам багасаад байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт хэрэгцээт одоо үр дээрээ хүнсний нөгөөг бол бид нэр авч чадахгүй байна. Хүнчтийн одоо үйл ажиллагааны идэвхчж байна. Ягаад гэвэл өдөрт ингээ тарайлтын үйл ажиллагаа ихлэ төгсөн үед бол механик тоног төхөөрөмж техникээ одоо засварлаад газар тарайлынхаа үйл ажиллагаанд ороход бэлэн болсон байдаг бол тэр хөрөнгө мөнгөний хөөсөр байхгүй. Манай орон байгалийн байлаг дотоодын хүнсний бүтээгдэхүүний хангах хүнсний нөөцтэй хэдий хүнсний ногоо үр тариагаа гаднаас импортлж авч байгаа нь харамсалтай. Энэ нь хүнсний аюулгүй байдал алдаж байгаагийн том жишээ юм аа. Банкны хөрөнгийн асуудал бас одоо тийм бүрэн хэмжээнд эсэл шийдэгдээгүй ийм одоо хүндрэлтэй байна. Хүнсний аюулгүй хангамжил одоо муудлааг үл хүнсний аюулгүй байдал бий болно. Хүнсний аюулгүй байдал бий болно гэдэг бол улс орны эдийн засгийн байдалд одоо маш ноцтой өрнөлөө гэдэг ийм асуудал байгаа. За энэ асуудал маань өнөөдөр хөрөнгийн хөөсүргүүгээс болоод хүлээгдсэн л дээ. Тэгээд яг хуу одоо ингээд ямар ч учиртай шахалт шаардлагач 25 тэрбум тухаас бодож хүнсүүд аж ахуй юм ялсан л дээ. Гэхдээ нөгөө тарайлчд маань өнгөрсөн жил одоо нөгөө ургацаа алдсан. Дээр нь бас зээлтэй байдаг юм байна юм шиг байна. Ингээд тийм учраас одоо энэ асуудал маань хөрөхгүй гэсэн асуудал бас тавьж байгаа. Энэ жилийн хувьд хаврын тарайлтаа эхлүүлэхэд зориулж хүнс хөдөө аж ахуй яамнаас 25 тэрбум төгрөгийн зээлийг арчааны банкар дамжуулан олохыг мэдгдсэн. Гэвч энэхүү зээлийн их үүсвэр тарайлчдад ажиллаа эхлүүлэхэд хаанаач хүрэлцэхгүй. Дээр ихэнх компаниуд арчааны банкуудад зээлтэй байгаа нь шалгуурыг хангахгүй төрч хугацаа алдах эрсдэлтэй байгаа гэдгийг хэлж байлаа.